За ихэм сэтгүүлчд хөд мөдөлийн хүнд шин 7 өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр Арцсан намын бүлгийн хурал хуралдлаа. Энэ тухай мэдээлэл өгье. За Арцсан намын бүлгийн хурлаар бид өнөөдөр хоёр асуудлыг бас хэлцлээ. Нэгдүгээр нь ер нь том хуйлууд хэлцэгдээд одоо бас нэг чухал хуйл үлдэж байгаа нь улс төрийн намын тухай хууль, Монгол Улсын ерөнхийлөгчөөс өргөн барьсан улс төрийн намын тухай хуулийн хэлцүүлгийн шатанд явж байгаа. Энэ 7 өнөөгт ажлын хэсгүүд болоод хилцүүлгүүд өрнөд эхлэл өнгөс байнгын ороо нэгсэн чуулганаар ороод нэлээд тийм алуухан өрнөх байхаа. Тэгэд энийн дээр бас арчилсан намдаа дэд ажлын хэсэг гарсан үнсээ болгоороо нэг шин чимэд дурч ахлаад дэд ажлын хэсэг ажиллаж байгаа. Энийнгээ бас бид нар мэдээлэл сонслоо. Хоёрдугаарт нь засгийн газраас усны хурлд авилгатаа тэмцэх үндэсний хөтөлбөр гэж өргөн бариад энэ 7 өнөөгт усны хурлаар хилцэгдэж эхлэх гэж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн тухай бас бид нар тодорхой мэдээлэл авч хилцлээ. Энийг авилгатаа тэмцэх үндэсний хөтөлбөрийг ер нь зарчмын хувьд дэмжиж оролцох нь ажиллах нь зүйтэй гэдэг юм шийдвэртэй. Аа тэгээд нарийн дотор мус хэлцэх ярилцах гол асуудлууд бий. Тэгээд энэ тухай хэдүүд бас ярилцлаа. Аа тэгээд ер нь товчхондоо мэдээлэл өгвөл юм байна. Тэгээд та бүхэн энэ хэлцсэн асуудлын хүрээнд болоод ер нь улс төрийн хүрээнд өрнж байгаа үйл явдал, улс төрийн томоохон хуйлууд одоо бас чуулган бас төгсгөлийн шат хаврын чуулган төгсгөлийн шат руугаа орж байна. Энэ бүхэнтэй холбоотой та бүхэнд асууж тодруулах зүйл байвал манай бүлгийн гишүүд бас хариулт өгнө. Сонгуулийн үед улс төрийн үндсүүлэлд өөрчлөлт орсноор одоо нэр дэвшигч нарт ямар нэгэн байдлаар одоо нөгөө ардчсан нам бол одоо юу тавьдаг шүү дээ. Дэнчил тавьдаг шүү дээ тий. Тэгэхээр тэрийг бол сонгуулийн үедээр байх болж байгаа. Үүнтэй уялдуулаад танай улс төрийн намын тухай хуульд бас ямар санд тий оруулж байгаа. Намынхаа дотоод хууль дүрмэндээ бас ямар өөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзэж байгаа болоо. Улс төрийн намын тухай хууль одоогор бас батлагдаагүй байна. Хэлцүүлгийн шатанд яг тэр саяны дэнчин хандив сонгуулийн үеийн энэ олон зүйлийн зохицуулалт сонгуулийн хуульд тодорхой хэмжээгээр орсон. Одоо энэ улс төрийн намын тухай хууль энэ тухай бүхэл үүднээ санхүүжилттэй холбоотой ер нь намын санхүүжилт гэдэг санхүүжилтийн ил тод байдал гэдэг бүхэл бүтэн бүлэг орж байгаа. Энийн дээр бас бид бүгд бас саналаа нэгтгээд ажиллан дээр саяны дэнчин татвар хураамж олон зүйлүүдийг хориглосон ил тод нээлттэй санхүүгийн ил тод нээлттэй байх гэдэг зүйл заалтуудыг Арцсан намын бүлгийн зүгээс бол бүрэн дүүрэн дэмжиж тэндээ гар өргөж ажиллаж байгаа. Гэнэвэл гүшүүний юмд мэдээлэл өгч. Тэг сэтгүүлчд бас хэд хэдэн сэтгүүлч одоо уцтаа залгаад асууад байна л да. Энэ өнгөрсөн амралтын өдрөөр Арцсан намын одоо үндэсний бодлын хорооны гишүүд оролцсон. За улсын хурлын гишүүдээ санаачилсан нэг хөтөл нэг Монгол гэсэн одоо хөтөлгөөн өрнөж эхэлсэн байгаа. За энэ хөтөлгөөний зорилго бол Арцсан намын цаашд ив нэгдлийг хатуу чанга барьж намын үйл ажиллагаагаа сайжруулах, шин шатнаар гаргах. За цаашлаад сонгуулийн тухай хууль, энэ улс төрийн намын тухай хууль хэлцэж байгаа энэ цаг хугацаанд намын гишүүд дэмжигчдийнхээ чадварыг сайжруулах гэсэн ийм зорилгоор энэ хөтөлбөр үйл ажиллагаагаа өрнүүлэн эхэлж байгаамаа. Тэрнээс ямар нэгэн одоо практик байдлаар асуудал хандахгүй гэдгээ бас албан ёсоор хэлсэн байгаа. За ер нь бас бусад янз бүрийн одоо хүмүүстэй холбох байдлаар энэ асуудлыг нэг Монгол хөтөлбөрийг бас олон нийт сошиал дээр нэлээдгүй бичиж байна. Ямар нэгэн хүнээс хамаарл байхгүй гэдгээ бас албан ёсоор хэлъя. Одонтойг шүүний мэд мэдээлхүү. За өнгөрсөн хугацаанд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсан. За хоёр сонгуулийн хууль батлагдсан. За энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт холимог систем орсноор сонгуулийн хуульд бас манай эмэгтэйчүүдийн ээлтэй ийм зүйл залтууд бол маш сайн орж чадсан байгаа. Тийм учраас бид бол одоо энэ эмэгтэйчүүдээ дараагийн парламентын сонгуульд бэлтгэх маш чухал ажил манай одоо бас бүлгийн гишүүдийн одоо хариуцах ажил гэж бол үзэж байгаа. Тэгээ ер нь энэ намын ажлыг одоо бид шин шатанд гаргах энэ голгол хуулиудаа батлуулсаас бид намынхаа ажилд одоо туслах, дэмжих шин шатанд гаргах дээр одоо энэ хөдөлгөөнүүдийг бол өргнүүлж байгаа. За миний хувьд бол би бас энэ хууль тогтоогчийн хувьд үндсүүлийн нэмэлт өөрчлөлт сонгуулийн хувьд эмэгтэйчүүдийг дэмжсэн одоо чухал залтуудаа оруулсан, за бас үүргээ гүйцэтгэсэн гэж үзэж энэ 6 дугаар сард Арцсан эмэгтэйчүүдийн холбооныхоо
одоо чуулганыг зарлан хуралдуулж тэргүүнийхээ ажлыг өхөр одоо бэлдэж байна. А ер нь манай намд бол одоо шин сэтгэлгээ, шин залуу үе бид нар шин арга барилаар улс төрийн нам, улс орноо удирдах чиглүүлэхэд бол энэ их чухал залуучуудыг одоо бид нар оруулж ирэх нь туйлын чухал байгаамаа. А гэхдээ мэдээж намд бол 3 үеийн хэлхээс ахмад залуучууд дунд үе гэсэн энэ хүмүүсэл ажиллана. За одоо бол миний хувьд эмгтээчүүдээ парламентын сонгуульд бэлтгэх маш чухал ажил руу бид орох хэвээр. Тэм ч учраас одоо өчигдрийн байгуулагдсан нэг Монгол хөдөлгөөн бол ер нь энэ парламент зөвхөн өөрсдөө парламентын гишүүнгээд өнөөдөр байх ш. Парламентд сонгогдох эмгтээчүүдэд бэлтгэх сургалт явуулах, судалгааны ажлыг хийж өгөх, энэ парламентын үйл ажиллагаанд одооноос оролцуулж энэ хууль хилэлцэх асуудал оролцуулахад бас эмгтээчүүдэд бэлтгэх зорилгоор байгуулагдсан байгаа. Ер нь манай эмгтээчүүдийн 3300 гэсэн энэ хөтөлбөр бол улс орон даяар яваад ирсэн байгаа. Тэгээд бидний хувьд хуулиар ийм одоо том боломж нэгдсэн учраас бид энд одоо маш хариуцлагатай хамтаж ажиллах нь туйлын чухал байна. За нэг нэмээд нэг мэдээлэл хэлчихье. Яагаад нам дотор хөдөлгөөн гэж үүсгэж байгаа юм бэ? Яагаад энэ нэг Монгол гэдэг нэртэй юм бэ? Энэ ямар зорилготой юм бэ гэдэг тийм бас таамгууд, асуултууд энийг зарим нэг хүмүүс бас янз бүрээр мушигсан юм зүйлүүд гарч ирнэ. Ер нь зорилго бол ардчилсан намаа илүү бүтэн болгоё. Монголын ардчлалыг бүтэн болгоход бас хувь нэмрэ оруулъя. Тийм ч учраас энэ дээр санаа оноо усыг хурлын бүлгийн гишүүдийн ингээд олонх нь нэгдэж байгаа. Ардчилсан намынхаа төлөө ажиллая. Ардчилсан намаа тогтвортой бат бөгсөөртэйгээр ажиллаулъя. Одоо сонгогдсон удирдлага намын даргаыг бүрэн дүүрэн итгэл өгч, бүрэн дүүрэн дэмжиж ажиллая, шахаж ажиллая. Дэмжиж хамгийн гол нь нэг баг болж дэмжиж ажиллая гэдэг ийм зорилгуудтай. А зарим хүмүүс тайлбарлахдаа за Оростой холбож эдний Евросилтэй нэгдвэл Орос гэдэг нам байдаг. Яагаад энэ үгийг ойлцоо? Яагаад энийг дэмжиж байгаа биш үү гэдэг зүйлийг ч гэсэн асуулт. Би зөвхөн өөрийнхөө өмнөөс хэлэхэд би арчилсан намын дараагаар сонгогдоод батламжлагдааг сонгогдоод ажиллаж байхад 2022 оны 2 дугаар сарын сүүлээр Орос Украины дайн гарч ирсэн. Монголд байтугай дэлхийн нийтээр энийг ажиглаж буруу зүвийн тухай дуурахд хэцүү юм уу байхад 2022 оны 2 дугаар сарын 28-нд эхлээд 3-4 хонж байхад ер нь энэ дайн буруу төрөнгөйлүүлж байгаа энэ усын буруу бид бүгд энэ Украины ард түмний талд байх ёстой. Энэ бол арчилсан намын арчлалынхны үзэл бодол юм байх ёстой гэдэг мэдгдлийг анхан хэрвээ та бүхэн зарим хүн марцсан байх санаж байгаа бол анхан мэдгдлийг энэ ийм мэдгдлийг хийж оруулчихсан, ийм мэдгдлийг тавьж өгсөн. Энийн дээр тухайн үед сая би хэрэгж харлаа. Бараг 10,000-аад янз бүрийн реакшн, янз бүрийн комент, шеэр хийгдчихэж. Эдгээрийн бараг 95% нь тухайн үед эсрэг байр суурьд хэрэгжсэн байлээ. Энэ орс ах нарыг муулдаг юм бэ? Энэ арчлалынхын ингэдэг, энэ арчсан намынхын ямар байр суурь илэрхийлж байгаа. Одоо эргээд нөхцөл байдал өөр болсныг бүгдээр харж байна. Тэгэхээр энд ямарваа нэгэн гадаад дотоод бодлогын үргэлжлэл, гадаад дотоод тэр тусмаа саяны тэр дүрмгийлэгч улсыг дэмжиж байгаа ямарваа нэг билав хувьдаа энэнд тас эсрэг байр суурьтайгаар энийг үг зүгээр нэг таамаг төдий биш үг үйлдэлээрээ жишээ нь тийм байр суурь илэрхийлээд явж исэн хүний л нэг байна. Тэгэхээр энэ бүхий л ардсан намын төлөө болж байгаа гэшүү тиймэрхүү байр суурьтай байгаа баха гэж бодож байгаа. Энэ намын нэгдэл нэгтрэлийн төлөө арчсан нам бол маш ихээр хуваагддаг, гутурдаг юм л нам. Сонгуулийн босгонд орж байна. Аа саяны энэ явж байгаа хөдөлгөөн бол илүү нэгдэж нэгтрийн нийлцгээе бүгдээр нэг болцгоё, бүтэн болцгоё, өрөн болцгоё гэдэг ийм агуулга бүхий ингээд нэршил, ийм агуулга бүхий зорилго үнэтцүүлгийг тээж байгаа ийм хүмүүсийн нэгдлээ гэж ойлгох хэрэгтэй. Энэ бол тодорхой хугацаанд ажиллаад мэдээж өргө гүйцэтгэхэд зогсох ёстой. Энэ бол тийм намын дотор талцал хуваагдлын эсрэг байгаа зүйлээ гэж ойлгох хэрэгтэй. Асуулт тодруулъя. Арчилсан намын бүлэг ерөнхийлөгчийн зүгээс өргөн мэдүүлсэн улс төрийн намын хуулийн шинэчилсэн найруулгын төсөлдөх одоогийн хөвлөөр заалтуудыг бүрэн дэмжиж гэн гэсэн үг үү? Альсвэл одоо зарим заалтыг эргэж авч үзэх хасах өөрчлөлт шаардлагатай юу? Зарчмын зөрүүтэй ямар нэгэн шинээр санал гарах уу? Арчилсан намын бүлгийн зүгээс ер нь нам дээр арчилсан нам дээр ажлын хэсэг гараад тэр ажлын хэсэг нь арчилсан намын бүлэгт бас бодлогын чиглэл чиглүүлгүүд өгөөд бид бүгд энэ хуулийг өргөн барихаас өмнө
ерөнхийлөгчийн томын газарт 40 орчим санал хүргүүлсэн. Улс төрийн намын тухай хувьд арчилсан нам болоод арчилсан намын бүлэг ийм саналуудтай байна гэж 40 орчим 40 гаруй санал өгье ингэж багц хүргүүлсэн. Эннээс нэгэн цаг хугацааны хувьд бас тухай үед шийдэгдээ 5-6 орчим санал энэ хуулийн төсөлд арчилсан намын бүлгээс өгж байгаа санал тусгагдаад явж байгаа. А үлдэж байгаа саналуудыг одоо ажлын хэсэгтээ наривчлаад явуу гэсэн юм бодлоо. А энэ дотор бас олон зүйл заалтууд бас бий. Бас санал нийлэхгүй байгаа олон зүйл төлөөллийн төв байгуулгыг хэрхэн байгуулахын магадгүй энэ дотор дахиад төрийн өндөр албан тушаал, намын өндөр албан тушаал хоёрыг зэрэгцүүлэн хашдаг энэ нөхцөл байдлуудыг энэ дээр яг яаж заагдж ялгах юм бэ? Яг өнөөдөр Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга, ерөнхий нарийн бичгийн дарга хүн засгийн газрын гэрэглэх газрын дарга хийгээд явж байна. Энэ өөрөө энэ улс төрийн намын тухай хувьд энийг зөвшөөрөх ёстой юм. Цааш цаашдаа төрийн өндөр албан тушаал хашдаг тэр тусмаа төрийн өмч томоохон аж ахуйн нэгжүүдийн захирлаар болоод өдөрт албан тушаалд ажиллаж байгаа хүмүүс шууд залгуулаад улс төрийн албан тушаалд шууд шилждэг энэ нөхцөл байдлыг яаж хандах ёстой юм? Магадгүй хатуу гишүүнчлэлийн асуудлыг, санхүүжилтийн асуудлыг гээд олон асуудлуудаар арчилсан намын болоод арчилсан намын бүлэг тодорхой байр сууриуд байгаа. Энийг тэгэд ажлын хэсэг дээр ажлын хэсгүүдээр ярилцаад энэ хилцүүлгүүдэд бас төвтэй байр сууриа илэрхийлээд явнаа. За арчилсан намын арчилсан намаас гарсан улс төрийн намын тухай хуулийн дэд ажлын хэсгийн ахлахчаар үндсэн болгоороо нэг шин чимэд дурж байна ажиллаж байгаа. Тэгээд чимэд дурж бас энэ хуулийн тухайн тодорхой тодорхой мэдээлэл нэмээд гэлч хүм. За өдрийн мэдүргээ 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улс төрийн намын тухай хуулийн дотоод засаглал, за санхүүжилтийн механизм, санхүүгийн тайлбарын үйл ажиллагаа олон нийтэд нэлтэй ил тод байлгах холбоотой харилцааг бол хуулиар зохицуулна гэж заасан холбоотой үндсэн хуулийн нэмэлт 19 оны нэмэлт өөрчлөлтөд 19 шидрэг гэсэн заалтын хүрээнд улс төрийн намын тухай хуулийн шинэчлэлд хариулан төсөл орж ирсэн байна. Өнгөрсөн хугацаанд 2005 оноос хойш улс төрийн намын тухай хуулийг шинжлэх санаачилгууд удаа дараагаар парламентийн төвшөнд 4 удаа хуулийн төслийг бэлтгэж ирсэн байна. Энэ удаагийн хуулийн төсөл бол нэлээд улс төрийн намын үйл ажиллагааны харилцааг нэлээд өргөн зохицуулж байгаа харилцааг нэлээд өргөтгсөн хуулийн төсөл орж ирсэн. Гэхдээ бусад улс орнуудын улс төрийн намын тухай хууль өнөөдрийн Монголын нийгэмд тулгараад байгаа улс төрийн намуудын дотоод засаглал, ил тод байдалтай холбоотой харилцааг бүрэн дүүрэн зохицуулахар хэмжээний хуулийн төсөл болсон гэж хэлэхэд бол төвөгтэй байгаа одоогийн хуулийн төсөл бол. Тэгэхээр арчилсан намаас бол арчилсан нам ялангуяа өнөөдрийн Монголын арчилсан тогтолцоонд байгаа улс төрийн намуудын гүйцэтгэх үүргийг өндөр одоо сайжруулах тийм үүргээ бүрэн биелүүлдэг чадвартай болох улс төрийн намуудын дотоод үйл ажиллагаа санхүүжилтийн механизм дотоод ардчлалыг бэхжүүлэхэд чиглэгдсэн арга хэмжээ авах нь хуулийн хүрээнд арга хэмжээ авах хуулийг шинжлэх замаар энэ харилцааг сайжруулах бол зайлшгүй шаардлагатай гэдэгтээ санал нэг байна. Гэхдээ төрийн хяналтын байгууллагуудаар дамжуулаад улс төрийн үйл ажиллагаанд улс төрийн намын дотоод үйл ажиллагаанд оролцох улс төрийн намын үйл ажиллагааг хязгаарлах ийм бас үд хааллага нэгдэхгүй гэсэн боломжтой одоогийн хуулийн төсөл дээрээс бол боломжтой бий болж байгаа. Тийм учраас арчилсан намууд бол улс төрийн намууд үйл ажиллагааг ил тод нээлттэй олон нийтийн хяналтанд байх ёстой гэдэг арчлын суурь зарчим дээр үндэслээд улс төрийн намын тухай хуульд өгөх саналуудаа бэлтгэсэн байгаа. Тэгээд мэдээж хуулийн төсөл өргөн байрласны дараа ажлын хэсэг дээр улсын хурлын төвшөнд улс төрийн намууд оролцсон ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байгаа. Тэн дээр бол арчлын намын саналуд илүү наривчлагдаад ярагдах байхаа гэж бодож байна. За тэгээд төгсөлтөнд ганц мэдээлэл хэлэхэд өчигдөр Нямгарагт Монгол орон даяар аймаг дүүрэг сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нөхөн сонгуулиуд улс орон даяар болж өнгөрсөн. Энэ нөхөн сонгуулийн дүнгүүд эцсийн байдлаар нэгтгэж гарч байна. Нөхөн сонгуулиудын дүнгийн урчсан байдлаар бас арчилсан намаас нэр дэвшсэн маш олон нэр дэвшигчид аймаг сум дүүрэгт маш олон нэр дэвшигчдийн ялд байгуулжээ. Тэгэхээр одоо дүн мэдээж эцэслэгдэж нэгдсэн дүнгүүд гарах бах. Гэхдээ нийтдээ одоо энэ аймаг дүүргийн нөхөн сонгуулиудад идэвх зүтгэл гарган нэр дэвсэн нэр дэвшигчдтэй дэмцсэн дэмжигчдтэй хамгийн гол нь энэ аймаг дүүргийн сонгуулиудад ялд байгуулсан нийт арчилсан намынхаа нэр иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвш ялд байгуулсан тэр нэр дэвшигчдтэй бүгдээр нь он
онцгойлон бас баяр хүргье. За ингээд өнөөдрийн хөвлийн хурал өндөрсөн юм дий.